Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. 1992 оны Монгол улсын үндсэн хуульд Ард Түмний эрх мэдлэг баталгаажуулсан үндсэн хоёрхан заалтал байдаг. Энэ үндсэн хуулийн 3-1 Засгийн Бүх Эрх Ард Түмний Мэдэлд байна. 6-гийн 2-т Монгол улсад газар, түүний хэвлэл, ой, ус, амтан, ургамал болон байгалийн босод баялаг гагцхүү Ард Түмний Мэдэлд байна гэсэн ийм том хоёр эрх мэдлийг зааж өгсөө. Энэхүү хоёр том эрх мэдлээс Засгийн Бүх Эрх Ард Түмний Мэдэлд гэсэн сэдвээр би та бүхэнд өнөөдөр ярих болно. Засгийн Бүх Эрх гээд яагаад олон тоон дээр ярьж байгааг хэн ч өнөөдөр анзаардаггүй. Энэхүү үндсэн хуулийн заалт ардчлалын 28 жил амьдрал дээр хэрэгжсэн үгүй юу? Яг ямар эрх мэдлийн тухай яриад байгаа юм бэ? Харамсалтай нь үндсэн хуулийн заалтаар засаглах бүх эрх мэдэл ард түмэн алдчихсан тухай, тэдгээр засаглах эрх мэдлийг нь улс төрийн нам гэгч байгууллага авчихсан байгаа тухай ярихгүй байна. Өнөөдрийн лекц энэ том алдаа завхарлын уг үндсийг нээж алдаа завхарлыг хэрхэн засаж засгийн бүх эрх ард түмний мэдэлд байх арга замыг тодорхойлоход чиглэгдэж байгаа билээ. Ингээд та бүхнийг энэхүү лекцэнд анхаарал хандуулахыг хүсэж байна. Засгийн бүх эрх гэж юу юм бэ? Тэгвэл засгийн бүх эрх гэдэг дотор бол иргэний засаглал ба төрийн засаглал гэсэн үндсэн хоёр тусдаа том засаглал байдаг. Энэ нь бол иргэний засаглал гэдэг бол хуулиар хориглоогүй бүхнийг хийх, иргэний дархан эрхийг эдлэх, удирдагчаа өөрсдийн дундаас сонгох, иргэд өдөр тутмын амьдрал аж ахуйгаа өөрсдөө удирдан засаглах тухай том ойлголт юм. Төрийн засаглал нь бол зөвхөн хуулиар олгогдсон эрх мэдлийн хүрээнд хязгаарлагдмал байдлаар удирдах, төр засгийн хэмжээнд бодлого зарчмаар удирдах гэсэн үндэсний засаглалыг хэлж байгаамаа. Ард түмэн өөрсдөө удирдан засаглаж хийж чадах бүхнээ өөрсдөө амжуулж зөвхөн өөрсдийн хүч эсвэрх ажлыг төрөөр хийлгэхээр хуулиар эрх мэдлийг олох хэрэгтэй. Хэрв энэ байдлаар улсыг засаглах эрх мэдлийг хуваарлах юм бол иргэний засаглалд 70%-ийг өөртөө аваад төрийн засаглалд 30%-ийг өгөх бүрэн боломжтой юм. Ийм нөхцөл боломж бол Америкийн нэгдсэн улсад өнөөдөр ч байна. Ард түмэн иргэний засаглал буюу нутгийн өөрөө удирдах байгууллага гартаа авч чадсангүй. Яагаад гэвэл нутгийн өөрөө удирдах байгууллагыг манай 1992 оны үндсэн хуулийн 14 заалтаар эрх мэдлийг нь хязгаарласан, эрх мэдлийг нь дордуулсан, тэр байтугай бүр устгасан ийм зүйл бий болсон үндсэн хуулийн 14 заалтаар. Жишээлбэл үндсэн хуулийн 22 дээр нутгийн өөрөө удирдах байгууллага гэдгийг засаг захиргааны нэгж болгоод шууд устгасан байна. Нутгийн өөрөө удирдах байгууллагыг иргэний засаглалаас шууд тассан үндсэн хуулийн 3-1-ээр өөрөөр хэлбэл миний яриад байгаа сэдв. 6-гийн 2 дээр нутгийн өөрөө удирдах байгууллагаас бүх өмч, газар, баялагийг төрийн өмч болгосон. Ийм 57-гийн 1 дээр жишээлбэл сум хорог засаг захиргааны нэгж болгон хувиргасан. Өөртөө ажил амьдралаа удирдах ямар ч боломжгүй ийм болгосон байна. Баг хорог засаг захиргааны нутаг дэвсэрийн нэгж бол биш болгосон. Гэвч ийм 14 заалтаар ард түмэн нутгийн өөрөө удирдах байгууллага удирдах, засаглах ийм эрхээ алдсан байна. Тэгэхээр үндсэн хуулийн 59-2 дээр энэ заалт үхлээрээ би юу гэхээр нутгийн өөрөө удирдах байгууллагыг 59-2 дээр аймгийн, сумын, нийслэлийн, дүүргийн, иргэдийн төлөөллийн хурал байна. Хоров баган дээр бол иргэд нийтийн хурал байна гэж заасан. Энэ нь бол илэрхий шаталсан, төвлөн удирдсан ийм засаглалын хэлбэр юм. Шууд эндээс нь харах юм бол эрх мэдэл нь буурсан, засаг захиргаа нь багассан, шууд үүрэг гүйцэтгэгч, даалгавар биелүүлэгч ийм байгууллага болгож хувиргасан байгаа юм. Тэгэхээр энэ дээрээс юу харагдаж байна гэхээр иргэн та өнөөдөр орон нутагт бол баг хорооны иргэн энэ захирагдах нь байна. Хоёрдугаарт дээш яваад сумын захиргаанд ямар нэгэн асуудлаа шийдвэрлэдэг ийм болох нь байна. За сумын захиргаанаас дээш яваад аймагт харьяалагддаг. Энэ
шат болгонд шатлан удирдсан аппараттай, даргатай юм байна. За хот дээр харъя. Хорооны нийтийн хурал. Энд та нутаг дэвсгэрийнхаа амьдран оршиж байгаа байр гэрийнхаа хаягаар бол харьяалагдж байгаа. Хорооны хэрхэн асуудлаа шийдэхин тулд дүүргийн иргэдийн хурал дээр очдог. Дүүргийн иргэдийн хурал дээр шийдэж чадахгүй асуудлыг нийслэлийн иргэдийн хурал дээр. Өөрөөр хэлбэл хороон дээр шийдэх асуудлыг шатлан захирах хэлбэрээр дээш нь авч төсөв мөнгө захиран зарцуулдаг ийм хүн суртлын аппарат болгосон. Эндээс та хараад үзэх юм бол иргэн та хорооны иргэн, дүүргийн иргэн, нийслэлийн иргэн дээр нь Монгол улсын иргэн танд дэндүү олон дарга үүрэг даалгавар өгч байгаа юм шүү. Тийм учраас бидний санд болгож байгаа зүйл юу гэхээр энэ олон шатлсан захиргааг устгах шаардлагатай. Яагаад гэвэл сум хорооноос бусад нэгждэр өөрийн гэсэн нутаг дэвсгэр байхгүй. Энэ сум нийслэл дүүрэгт өөрийн гэсэн иргэн байхгүй. Өөрийн гэсэн сонгогч байхгүй. Ийм шаардлагагүй засаг захиргааны нэгжүүдийг устгах шаардлагатай гэж санал гаргаж байгаа юм бид л. Ингэснээр та нутаг орныхоо эзэн болж өдөртмийнхаа амьдралыг өөрсдийн дундаа сонгосон удирдлагын хамт асуудлаа шийдээд аваад явах бүрэн боломжтой болох юм аа. За дараагийнх нь бол ард түмэн төрийн засаглаа гартаа авч чадаагүй. Төрийн засаглаа алдсан. Хүмүүр адил тэнцүү, эрхтэгч эрхтэй төрдөг өгөөд та ямар нэгэн сонгуульд оролцсон бол энэ эрхийн зарим хэсгийг алдсан байдаг. За аж ахуйн нэгжүүдээр компани захирал сонгосон бол та тухайн компанийг захирах эрхгүй, зөвхөн захирагдах үүрэгтэй болж үлддэг. Хэрв та хууль тогтоогч сонгосон бол хууль тогтоох эрхээ түүнд өгч өөрөө хууль тогтоох эрхгүй болж хоцордог. За хэрв та улсын удирдагч буюу ерөнхийлөгчийг сонгосон бол эх орноо удирдах эрхгүй. Тэр эрхээ шилжүүд өөрөө зөвхөн үүрэг хүлээж энгийн иргэн болж хувирна. Улсын лидер буюу ерөнхий сайдыг сонгох эрхийг парламентод 100% алдсан. Парламентод олон их судалтай намд алдсан юм. За улсын дээд шүүхийг сонгуулийг ерөнхийлөгчд алдсан байдаг. Ерөнхийлөгч нь намаа сонгогдсон учраас дээд шүүхийг намд алдлаа л гэсэн үг. Засаг захиргаа нутаг дэвсгэрээ намын төлөөлөгчдөд үндсэн хуулийг өөрчлөх эрхийг улсын их хурл буюу намын төлөөлөгчдөд алдсан ийм зүйлээр болдог. Тэгэхээр Монгол улсын иргэд ерөнхийлөгч хууль тогтоох, гүйцэтгэх засаглаа сонгох, шүүх байгуулах эрхээ үндсэн хуулийн 24-ийн 1, 31-ийн 2, 33-ийн 1-ийн 2, 51-ийн 2 дугаар заалтуудаар улс төрийн намд алдсан байдаг. Энэ бүхнээс үсгэд Монгол улс засгийн бүх эрхийг намд алдсан байна. Илт байна. Ерөнхийлөгчийг сонгож байгаа сонгуул бүх нийтээрээ сонгодог боловч тухайн ерөнхийлөгчийг нэр дэвшүүлж байгаа процесс нь үндсэн хуулийн 31-ийн 2-оор улсын их хурл судалтай нам дангаараа буюу хамтран ерөнхийлөгчд тус бүр нэг хүнийг нэр дэвшүүлнэ гэж заасан байдаг. Ингэхээр тухайн улсын их хурл судалтай намын нэр дэвшүүлсэн бидний хүсээгүй муу нэр дэвшигчээс аль нэгийг сонгож ерөнхийлөгчд сонгодог. Өөрөөр хэлбэл хоёр муу сонгогчоос арай дөнгүүр муу нэр дэвшигчийг сонгодог ийм л процесс болдог. Энийг л улс төрийн намд ерөнхийлөгчөө сонгох сонгуулийн эрхээ алдсан гэж хэлээд байгаа. Хууль тогтоох байгууллагын гишүүдийг үндсэн хуулийн 23-ийн 1-ээр бол ард түмний элч мөн бөгөөд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн баримтлана гэж тодорхойлсон. Элч нь төлөөлөгчөөс ялгаатай буюу сонгогчд
энэхүү элчид ямар нэгэн эрх шилжүүлж өгөөгүүд байдаг юм. Элч төлөөлөгч хоёр бол өөрөө алд дилэн зөрөөтэй ойлголт юм аа. Яагаад гэвэл энэхүү элч нь танд буцаж ирээд тайлан тавих, ажил үүргээ тайлагнах ийм үүрэг байхгүй. Яагаад гэвэл 23-1-ээр энэхүү та бүхний сонгосон төлөөлөгч ард түмний элч болцсон. Төлөөлөгч гэдэг бол иргэний хуулиараа олгогдсон, таныг төлөөлөх, таны өгсөн үүрэг даалгаврыг, таны эрх ашигыг хамгаалах ийм хүн байдаг. Гэтэл энэ эрхээд та элчиж шилжүүлж өгөөгүй учраас манай улсын их хурал таныг төлөөлж, таны эрхийг хамгаална гэж андуурах хэрэггүй. Манай ард иргэд бол улсын их хурал бол намын төлөөллийн байгууллага юм. Тийм учраас манай улсын их хурал бол элч нарын байгууллага юм. Элч нар буцаж сонгогч ард түмэнд ирж тайлагнах, тайлан тавих ямар ч үүрэг хүлээдэггүй. Шаардлагач байхгүй болж байгаа юм. Өнөөдөр таны төлөөлөл гэж сонгогдсон энэ элч нар яагаад буцаж тань дээр тайлагнадгүй? Яагаад өнөөдөр сонгогдсон тойргоо орхиод дараагийн сонгуулиар өөр тойрог дээр очиод сонгогдоод яваад байдаг нь бол энэ төлөөлөгч гэдэг хүнийг элч болгосонтой холбоотой. Өөрөөр хэлбэл таны эрхийг намд булааж өгсөн гэсэн үг. Улсын их хурал бол намын төлөөллийн байгууллага гэдэг нь бол хэлж байгаа зүйлээс ойлгомжтой байна. Улсын их хурлын гишүүн бол намын төлөөлөгч. Намаа төлөөлнө, намын төлөө ажиллана, намын шийдвэрийг дагна, намын гишүүдэд ажилтай байлгана. Энэ утсан хөөгөлтэй шиг тийм ээ. Намын төлөө хүн хатан тэмцэн, намын шийдвэрээр дахин нэр дэвших хэсэг нь тодорхойлогдно. Намын шийдвэрийн дагуу ямар ч буруу шийдвэрийг батж конопт дардаг ийм нөхдөд болсон. Тийм учраас манай энэ улсын их хурал бол намын төлөөллийн байгууллага гэж хэлээд байгаа юм. Улсын их хурал намын төлөөллийн байгууллага болцохоор ерөнхийлөгч, гүйцэтгэх засаг, үндсэн хууль өөрчлөх, нэмэлт өөрчлөлт хийх, шүүх эрх мэдлийг томилох, цэцгийг томилох, орон нутгийн засаг захиргааг томилох энэ бүх асуудал бол ялсан намын нүдээр, ялсан намын шийдвэрээр, ялсан намын фракц бүлэглэлийн шийдвэрээр явдаг ийм болсон байна. За тэгэхээр яах ёстой юм бэ? Иргэний засаглал алдчиж, төрийн засаглал алдчиж, тэгвэл иргэний засаглалаа бид хэрхэн гартаа авах юм бэ? Ард түмэн маань. Иргэний нийгэм гэдэг бол иргэн давуутай байх ёстой. Иргэний өөрийн удирдлага давуу эрхтэй тийм л нийгмийг иргэний нийгэм гэдэг. Бидний яриад байгаа иргэний нийгэм, иргэний засаглал гэдэг бол нутгийн өөрөө удирдах байгууллага юм. Монгол улсын үндсэн хуулийн оршил хэсэгт иргэний ардчилсан нийгэм цогцлон хөгжүүлэх эрхэм зорилго болгоно гэж зорилгоо тодорхойлсон байдаг үндсэн хуулийнхаа оршил дээр. Тэгэхээр нутгийн өөрөө удирдах байгууллагын бие даасан байдлыг хангах зарчмуудыг үндсэн хуулиараа баталгаажуулж ард түмэн маань иргэний засаглалаа гартаа авч чаднаа. Нутгийн өөрөө удирдах байгууллага гартаа авч чадна гэсэн үг. Үүнд юуг тусгал зөв бэ? Нэгдүгээр нутгийн өөрөө удирдлага нь төлөвлөх, шийдвэр гаргахдаа оршин суугчдын саналыг авч явах хэрэгтэй. Өөрийн үзм санаачлагаар өөрийн удирдлагыг хэрэгжүүлэх хэрэгтэй. Нутаг дэвсгэрийнхээ хил хязгаараа өөрсдөө тогтоох. Газар нутаг, байгалийн баялаг, өмч хөрөнгө ашиглах, захиран зарцуулах хэрэгээ өөрсдөө авах хэрэгтэй байна. Газар нутаг, байгалийн баялагаа ашиглаж чадахгүй байгаа өнөөдөр. Уулаас самраас түгэж идэж чадахгүй, хой модоо цэвэрлээ төлөө нүүрч хурааж чадахгүй ийм л байдал төрсэн байгаа. Хуулиар хоригдлоогүй бүхий л хэлбэрээр орон нутаг үйл ажиллагаагаа явуулах шаардлагатай байна. Нутгийн өөрөө удирдах байгууллагыг засаг захиргааны нэгж биш, шатлан захирах энэ байдлыг хориглох хэрэгтэй. За нутгийн өөрөө удирдах байгууллагын нутаг дэвсгэр дээр улс төрийн нам болон төр засгийн бүтцийн байгууллага байгуулахыг хориглох хэрэгтэй. Төрийн зарим үйлчлэгийг гэрээгээр авч хийх шаардлагатай. Өөрөөр хэлбэл энд танай нутаг оронд ямар ажил хийх шаардлагатай гэдгийг та бүгд л өөрсдөө мэднэ. Өөрсдөө шийдснээр тухайн ажил авилгагүй, хэл хахуулгүй, цаг хугацаанд
хурдан шуурхай ингэж хийх боломжтой. Гэхдээ төсөв зардлыг нь хамтдаа авч хийх ийм олон зарчмуудыг үндсэн хууль болон бусад хуулиудаараа баталгаажуулж чадвал нутаг орон, газар нутаг, байгалийн баялаг эзэнтэй болж иргэдийн эрхчлөөний орон зай бүрдэж иргэний засаглалаа ард түмэн гартаа авч чаднаа. Төрийн засаглалаа ард түмэн хэрхэн гартаа авах вэ? Ямар боломж байна вэ? Гэдэг асуудал байна. Төрийн засаглал гэхээр бол өнөөдөр бүгд мэдж байгаа. Засаглал хууль хонлорооч тэр төрийн засаглал бол дотроо 3 том эрх мэдлийг агуулж байдаг. 1-р хууль тогтоох, 2-р гүйцэтгэх, 3-р шүүх эрх мэдэл гэсэн 3 том эрх мэдэл энэхүү төрийн засаглал дотор л хамаарч байдаг. Төрийн 3 эрх мэдлийг хараад бусаар харилцан биеийг хянаж ажиллаж чаддаг нөхцөлдөөгөө сонгож байгуулж чадах эсхээс энэхүү эрх мэдэл нь хэний гарт байх нь шалтгаалдаг. Монгол улсын их хурл нь хууль тогтоох эрх мэдлийг төлөөлж хэрэгжүүлдэг ийм байгууллага. Улсын их хурлыг хууль тогтоох танхим, төлөөлөгчдийн танхим гэж байнгын ажиллагаатай 2 танхим хуваагдаад төлөөлөгчдийн танхим нь хууль тогтоох танхим, засгийн газар, шүүх гэсэн төрлийн 3 том эрх мэдэлтэй хяналт тавьдаг, албан тушаалтнуудыг томилдог эрхийг үндсэн хуулиар олгох шаардлагатай байна. Ингэж байж л төрийн 3 эрх мэдэл хяналттай болдог. Томилгооноос хамаардаггүй болж эхэлдэг. Төлөөлөгчдийн танхимыг харин ард түмэн байгуулахгүйгээр ард түмэн төр засгийг хянаж чаддаггүй. Улсын их хурл нь намын хараат байдлаасаа салж чадахгүй. Төлөөлөгчдийн танхим нь ерөнхийлөгчийг улсын их хурлын гишүүд, засгийн газрын гишүүд шүүх хуулийн дагуу үйл ажиллагаагаа явуулж байна уугүй юу гэдэгт хяналт тавих, огцруулах хэрэгтэй байгууллага юм. Тэрч байтугай ерөнхийлөгчд итгэл үзүүлэх, албан тушаалаас нь хөөх хэрэгтэй ийм танхим юм аа. Яагаад төлөөлөгчдийн танхим ийм том эрх мэдэлтэй байна вэ гэхээр төлөөлөгчдийн танхим том ард түмний төлөөлөл болсон баг ард түмэн цугласан байдаг. Тийм учраас эрх зүйн чадамжтай ийм танхим юм аа. Энэхүү төлөөлөгчдөд ард түмнийг төлөөлөх бүрэн эрх байдаг. Энэхүү төлөөлөгчдийн танхимын гаргасан шийдвэр бол бүх ард түмний дээд шийдвэр байдаг. Тийм учраас төлөөлөгчдийн танхим байгуулж төлөөлөгчдийн танхимаараа дамжуулан хууль тогтоох эрх мэдлээ ард түмэн гартаа авч чаднаа. За түрүү хэлсэн төрийн засаглал дотор багтдаг нэг эрх мэдэл бол гүйцэтгэх засаглал. Энэхүү гүйцэтгэх засаглалаа ард түмэн маань хэрхэн гартаа авах боломж байна вэ? Хэрхэн гартаа авах вэ? Тэгэхээр ерөнхийлөгчөө гүйцэтгэх засаглалаа засгийн газрын тэргүүнээ улс төрийн намаас хараад бусаар сонгодог болох зайлшгүй шаардлага байна Монгол улсад. Өнөөдрийн үндсэн хуулийн заалтаараа засгийн газраа огцруулах хялбархан. Учир засгийн газар нь маш хэврэг болсон. Өнөөдрийн ардчлалын 28 жилд засгийн газрын дундаж наслалт бол 1.4 жил байгаа. Ерөнхий сайд болон сайд нарын томилго улсын их хурлаас бүрэн хамааралтай, бүрэн хараат байна. Энэ нь ялсан намын хараат байна гэсэн үг. Хэн нэгэн таалагдахгүй бол аль нэгэн фракц бүлэглэлийн шийдвэрийг дагахгүй бол засгийн газрын байх эсэх, оршин тогтнох эсэх нь хүнд болдог. Энэхүү асуудлыг хөндөж эхэлдэг. Өөрсдийн томилсон засгийн газраа өөрсдөө огцруулчихдаг ийм л болсон байна өнөөдөр. Засгийн газрыг хинээс ч хараад бусаар байгуулдаг шалгарсан арга байна. Энэ нь ерөнхийлөгчийг бүх ард түмний сонгуулиар сонгож гүйцэтгэх засаглалыг удирдах бүрэн эрхийг өгөх юм аа. Ерөнхийлөгч сонгогдмож шууд засгийн газрын тэргүүн болно. Тэрээр ерөнхийлөгч болмогч намын гишүүнээсээ төлөвлөж ард түмний эв нэгдлийг эрхэмлэн ажиллахад тангаргална. Ингээд тэр хүн намын хүн биш, улсын хүн болж байгаа юм. Засгийн газраа өөрийн үзмжээр бүрдүүлэх бүрэн эрхтэй болно. Тэр эрх мэдлийг ерөнхийлөгчд ард түмэн шууд сонгуулиар олгосон. Ерөнхийлөгч шиг улсын иргэн мөрөөс шахуу эрх мэдээ цуглуулan авсан өөр эрх мэдэлтэн энэ улсад байхгүй. Түүнтэй энэ зэрэгцэх эрх мэдэлтэн энэ улсад байхгүй гэсэн үг.
Тиймээс тэр бол үнэхээр халдшгүй эрхтэй нэг юм. Тэгэхдээ зөвхөн хуулиар зөвшөөрсөн хэмжээнд ажиллах үүрэгтэй. Хэрэв хууль зөрчвөл төлөөлөгчдийн танхим импичментийн хурлаар оруулж хэлэлцэж, огцруулах эсвэл итгэл үзүүлэх асуудлыг шийднэ. Энэ тохиолдолд улсын их хурлын засгийн газраа байгуулж огцруулах чадамжгүй болж байгаа юм. Засгийн газар нь улсын их хурлын томилгооноос хараад бус болж байгаа юм а. Аль нэг эрх мэдэл томилох эрх өглөөл бол дарангуйл болдог. Тэгш байдал устдаг. Ингэж л эрх мэдлийн хойрлыг тэнцвэржүүлнэ. Ингэж л гүйцэтгэх засаглаа ард түмэн гартаа авч чаднаа. Шүүх засаглаа ард түмэн хэрхэн гартаа авах вэ? Тэгэхээр дээд шүүхийн шүүгчийн томилгоог ард түмнийг төлөөлж байгаа төлөөлөгчдийн танхимаараа томилох шаардлагатай. Ингэснээр шүүх эрх мэдэл нөгөө хоёр эрх мэдлээс хараад бус байдал үүснэ. Ингэж байдал шүүх эрх мэдэл нь төрийн 3 өндөрлөгийн нэг албан ёсоор болно. Ингэж байж шүүх нь төрийн өндөр албан тушаалтантай энэ зэрэгцэж хууль бус үйлдэлийн төлөө, шударга бус үйлдэлийн төлөө ерөнхийлөгчөө, ерөнхий сайдаа, улсын их хурлын гишүүдээ шударгаар хараад бусаар шүүж чадна гэсэн үг. Төрийн засаглалыг, төрийн эрх мэдлийг улсын их хурл засгийн газар шүүх эдэлдэг. Гэтэл өнөөдөр хинээс төрийн 3 өндөр албан тушаалтныг нэрлээ гэвэл ерөнхийлөгчийг, улсын их хурлын даргаыг, ерөнхий сайдыг нэрлэдэг. Нөгөө шүүх засаглал нь, шүүх эрх мэдэл нь амьдрал практик дээр энэ хамаархаа болчихдог. Тийм учраас төрийн 3 өндөрлөгийн нэгээр бол шүүхээ болгох ёстой. Инхийн тулд дараах арга хэмжээнүүдийг авах нь зүйтэй байна. Үүнд үндсэн хуулийн цэцгийг дээд шүүхэд нэгтгэж, дээд шүүхийн хяналтад төрийн эрх мэдлүүдийг оруулах. Ингэж бай төрийн эрх мэдлтнүүдийг дээд шүүх нь шүүх бүрэн эрхтэй болно. Түүнээс анхан шатны шүүхтэр ерөнхийлөгчийг, ерөнхий сайдыг дуудаж хэрэг асуух, шүүх ийм асуудал бол хязгаарламжтай байдаг. Дараагийнх нь прокурорын ерөнхий хяналтын эрх мэдлийг бий болгож, прокурорын байгууллагыг шүүх эрх мэдлийн бүтцэд оруулах шаардлагатай юм. Дээд шүүхийн шүүгчдийг бүх насаар нь томилох. Энэ нь бол нөгөө томилгооны асуудалтай холбоотой. Өөрөөр хэлбэл томилсон байгууллагаасаа хараад бусаар ажиллах бүрэн чадвартай гэсэн үг ээ. Шүүхийн ерөнхий зөвлөлийн хараад бус байдлыг дээшлүүлэх, шүүх байгууллагыг санхүүгийн хараад бус болгох ийм шаардлагатай байна. За мөн шүүх засаглалд ажиллах бүх эрх мэдэлтний томилгоог төлөөлөгчдийн танхимд шилжүүлэх. Өөрөөр хэлбэл ард түмний төлөөлөгчдийн танхимд энэ эрх мэдлийг шилжүүлэх шаардлагатай. Ингэж засаглал хууль хонолыг хэрэгжүүлж байж шүүхийн томилгоог бусад хоёр эрх мэдлээс салгаж бүх ард түмний төлөөлөл болсон төлөөлөгчдийн танхимд өгснөөр шүүх нь хинээс хараад бус болж шүүх засаглал ард түмэн гартаа авч чадах юм аа. За сүүлд нь үндсэн хуулийн засаглалаа ард түмэн хэрхэн гартаа авах юм бэ? Өнөөдөр яг энэ сэдв бол бүх ард нийтээр хэвлэл мэдээллийн хэрэгслүүд ярьж байна, бичиж байна, хэлэлцэж байна. Гэтэл ард иргэд маань үндсэн хуулийн 68-1, 68-2, 69-1, 2, 3, 4 гэсэн зүйлээр мөн 2010 оны Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулиар үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах эрхээ улс төрийн намд бүрэн алдсан ийм л байна. Гэмт хэрэгтнээс ард түмнийг хамгаалах гэж төр байгуулдаг. Төрөөс ард түмнийг хамгаалах гэж үндсэн хууль тогтоодог гэж Айн Рэнд хэлсэн байдаг. Ард түмэн маань энэ төрөөс үндсэн хууль шинжлэх эрх мэдлээ өөрсдийн гарт авах шаардлагатай. Тэгэхээр үндсэн хууль гэдэг маань өөрөө төр ард түмний хоорондын хэлцэл байдаг. Үндсэн хуулиар ямар асуудлыг
зохицуулдаг юм бэ? Гэхдээ нэгдүгээр төрийг хэрхэн байгуулах вэ? Төрийн тогтолцоо ямар байх вэ? Төрөөр ямар ажил хийх вэ? Төрөө хэрхэн сонгох вэ? Төрийн эрх мэдлийг хэрхэн хязгаарлах вэ? Төрийг хэрхэн хянаж огцруулах вэ гэх мэт төртэй холбоотой асуудлыг л зохицуулдаг. Тийм учраас үндсэн хууль маань төр ард түмний хоорондын хэлцэл юм аа. Төр үүсэх үндсэн их сурвалж нь бол ард түмэн юм. Тийм учраас үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг ард түмэн гартаа авах хэрэгтэй. Энэ бол та бидний ирээдүй улс орны цэцгэл төгсөлт үнээс шалтгаалдаг. Тийм учраас үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудал дээр бид дараах саналыг гаргаж байгаа юм. Үүнд нэгдүгээр үндсэн хуулийг өөрчлөх нэмэлт оруулах асуудлыг зөвхөн ард түмний санал асуулгаар өөрчилё. Нэг бол хоёр парламент дамжин хэлцэх замаар үндсэн хуулиа өөрчлөе гэсэн санал байгаа юм. За дараагийн нэг санал бол парламентыг өргөтгөн хуралдах замаар үндсэн хуульдаа өөрчлөлт оруулъя. Хэрв энэ дээд хоёр боломжийг ашиглаж чадахгүй бол энэ 3 дахь замаар үндсэн хуулиа өөрчлөх боломж байх юм аа. Эдгээр 3 боломжийн аль нэгийг ашигласнаар үндсэн хуулийн засаглалаа ард түмэн маань гартаа авч чаднаа гэж бид үзэж байна. За ингээд миний өнөөдрийн ярьсан лекцийн сүүлд товчхон хурангуулад хэлэхэд засгийн бүх эрх мэдэлд ард түмний мэдэлд байна гэдэг маань өөрөө юу хэлж яах нөхөр засаглал хууль хонлоор бол энэ төрийн засаглал дотор бол хууль тогтоох, гүйцэтгэх, шүүх эрх мэдэл гэсэн энэ үндсэн 3 эрх мэдэл байдаг. Энэ тухай өнөөдөр бүгд ярьдаг, хэлдэг. Үндсэн хуулиндаа нутгийн өөрөө удирдах байгууллага, иргэний засаглал, иргэний нийгэм байгуулна гэд тунхаглчихсан мөртлөө устгахчихсан энэ иргэний засаглалаа сэргэх ийм шаардлага байна гэдгийг үлээж байна. Энэхүү иргэний засаглал маань өөрөө нутгийн өөрөө удирдах байгууллага буюу орон нутгийн эрх мэдэл, энэ сум хорооны засаглал байх зөв хувилбар юм аа. За дээр нь энэ хоёроос гадна бидний нэмж ярьж байгаа зүйл бол ерөнхийлөгчийн засаглах эрх мэдэл. Түрүүн дурдсан үндсэн хуулийн засаглах эрх мэдэл. Дээр нэмээд энэ төрийн хяналтын засаглах эрх мэдэл. Энэ дээр бол төлөөлөгчдийн танхимыг ойлгож болно. Тэгэхээр үндсэн хуулиндаа заасан засгийн бүх эрх мэдлийн ард түмэн маань энэхүү миний ярьсан байдлаар гартаа авч чадах юм бол энэхүү Ромын гүн ухаанд нь Цицероны хэлсэн ард түмэн дээд эрх мэдлийг барьдаг тийм л нийгэм эрх чөлөөний өлгий байдаг гэж хэлсэн энэ үгэнд төрхийн. Эрх чөлөөнийхөө өлгий, эрх чөлөөнийхөө зам мөрд орох юм аа. За тэгээд лекцэд философч Эмерсоны хэлсэн хаашаа явахаа мэдэж байгаа ард түмэнд дэлхийн ертөнд зам тавьж өгдөө гэдэг сайхан үгээр энэ хүү лекцэд тусгая. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.